Hi guys. Өнөөдөр би та нарт дэвтрээ харуулаад, дэвтрээ харуулсангаа бас пенал харуулъя гэж бодсон. Тэгээд одоо тэгээд миний бичлэг өндөрлөн дөө. За, тэгээд тооны дэвтрээс ахуулах болохоор эндээс энэ аваа. Тэнийг ямар сайн харуулж чаддаг юм уу? Ямар хөө ингээд хоёр юм гарн дээр очихлоо надад жоохон хэцүү байд юм уу? Тийм болохоор би харуулж чаддаггүй. Энэ болохоор миний зүгээр л үе зүйлээ хийдэг юмны дэвтэр байгаа. Энэ бол цээжийн дэвтэр, цээж. Тэгээд энэ бол миний монгол хэлний дэвтэр байна. Энд дээр жоохон тайвалтай. Би муухай жоохон мэдчихвэл, биччихвэл жоохон тайвалтай юм аа. Энэ миний хардаа та нар би санаагаа ямар юм бол энэ нэг хардаа. Амар аз би өнөөдөр анги дээр жоохон юмсан. Аа, би анги дээр юм хийх дургүй. Гэхдээ хаяа хийгээл хаяа хийдгүү. Энэ бол сайхан бичиг. Энийг харуулад яг хуу зүгээр дарж бичдэг юм. Одоо тийм пенал харуулцгаая. Миний пенал дотор юм. Хоёр маркер байгаа. Ийм. Тэгээ нэг цайж байгаа. Уруул өнгөлөгч. Тэгээд шугам, үзэг. Надлаа үзэг хэрэг болдог. Найстаа өнөөдөр үзгээ зээлүүлчихээд хаа мартчихэж. Гэтэ харанда. Би энэ бусдыг яг нь эдэр хаяхаар юм. Гэтэ энэ аниул таваарнд хэрэг болдог. Энэ гур нь яг хаяна. Тэгээд одоо энэ болохоор үзэгний запас, одоо эдэр бусаа хийзээ. Тэгээд бас баяртай. Лайк дараарай.